Засраас 2019 оны 10 дугаар сарын 17-ны өдөр улсын их хурлын өргөн мэдүүлсэн гинэ тэмдгүүцийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын их хурлын 2021 оны 11 дугаар сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлцэгт бэлтгүүлэхээр байгаль орчин үндэстэй ажхуйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Гинэ тэмдгүүцийн тухай хуулийн хэрэгжилтийг хангуулахар Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5 дахь хэсгийг үндэслэн хууль баталсантай холбогдуулан авах харамжааны тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг байгаль орчин үндэстэй ажхуйн байнгын ороо 2021 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хийлээ. Тогтоолын төслийг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олго тэмцсэн бөгөөд төсөлтэй холбогдуулан зарчим зүйтэй санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн тэмүүлэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 дахь хэсэгт заасны дагуу анхны хэлцүүлгээр нь батлах горимын санал гаргасныг хуралдаанд орсон гишүүдийн олго тэмцсэн болноо. Хууль баталсантай холбогдуулан авах харамжааны тухай Улсын их хурлын тогтоолын төсөл болон байнгын орооны санал дүгэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрх эмшүүдээ гинэ тэмдгүүцийн тухай хуулийн төсөлтэй холбогдуулан босруулсан хууль баталсантай холбогдуулан авах харамжааны тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байгаль орчин үндэстэй ажхуйн байнгын орооны санал дүгэлтийг хилсэн шийдвэрж тогтоолын төслийг эцэслэн баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын орооны санал дүгэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу?